Сайн бацаа дуучин төмөр хоёггүй намрын дурсамж дууны гитарын хичээлийг үзүүлээ. Энэ дуунд 7 янзын аккордыг ашиглаж байгаа. За эхнийх нь ми минор, ре мажор, до мажор, тэгээ соль мажор, си минор. Акорд барьждаг бол 1-р хорууга 1-р утасны 2-р ладан дээр тавиад 4-р утаснаас доошо татаж тоглоно. За тэгээд ми мажор. Сүүлийнх нь ля минор. За энэ 7 аккордыг ашиглана. За дууга мэдээж таталт болон цохилтоор тоглож болно. Таталтын хувьд бидний байнга ашигладаг P I M I A I M I энэ таталтыг хэрэглэж болно. B I За тэгээд эннийхээ 3-ын арийн E дээрх таталтыг хийхгүйгээр бас 1-2-3-4-E ингэж татаж болно. Түүнчлэн 1-ын арийн E болон 3-ын арийн E-г тоглохгүйгээр 1-2-E ингэж татаж бас болно. Ерөнхийдөө яг нэг ижлэгэн таталт мөртлөө дунд нь зүгээр ганц хэр газар нь татахгүй орхиод байна л гэсэн үг. Тэр энэ гурайгаа ингэ зүгээр хооронд нь холиод татаа тоглож болно. За 1-р батгийг жишээ болгоод энэ таталтаараа явж үзье. Намраа тихэр бороо шивэрсэ. Амрын хонгоор үдшээ дурстаачи. Дээр эхний мөрөн дээр 2 аккорд байгаа. Тэгэхээр 1 аккорд дээр 2-2 таталт явчихж байгаа. За 2 дахь мөрөнд хэмжээ нь жаахан өөрчлөгдөд ми минор дээр 2 бүтэн таталт явсан хэрнэ. Арийн 3 аккорд дээр бас 1-1 таталтууд яваад нийтдээ энэ мөрөнд болохоор 5 таталт хийж ийж дууны маань хэмжээнд тэнцэж байгаа шүү. За ашиглаж болох цохилтын хувилбар үзүүлээ. Доошо, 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 доошо дээш. 1-2-3 Эхнийхээ 1-и дээрх доошоо цохилдог болохоор утасныхаа бүдүүн утаснуудыг цохичин. Тэгээд арийнх нь болохоор дандаа нарийн хэсгүүд дээр цохино гэсэн үг. За тэгээ яг адилхан 1 аккорд дээр 1 цохилт хийх нь байна. Ингээд явчихна гэсэн үг. За 2 дугаар багийн жишээ болгоод дуулж үзье. Өрөгөл сарнт хэнсэн суусаа Тэгээд байнга ашигладаг бас нэг цохилт байгаа. Энүүгээрээ тоглож болно. Доошо, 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 дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. Тоонд үзүүлэх юм бол 1-E, 2-E, 3-E, 4-E, 1-E,
2 e e 3 e 4 e e. За тэгэхээр энэ цохилтыг ашиглах юм бол 2 аккорд дээр 1 ийм цохилтой хувааж хийн, 1 мөрөнд 2 ийм бүтэн цохилт хийж явна гэсэн үг. За цохилтой хуваахтаа харин доошо 3 цохтгоо ихний аккорд дээр хийчээд арийн аккорд дээр дээшээ цохтгоосоо сольчихно. Тэгэхээр багтаж явах нь. За энэ цохилтоор сүлийн бадга жишээ олгоод яваад үзье. Эрийг ин санахад мартхийн аргагүй. Энэ л намайг жаргалаа хайрлаач. Иймэрхүүд болох нь байна. Ер нь дуу маань 4/4 хэмжээтэй учраас өөрөө мэддэг ямар ч татал цохилтыг ашиглаж тоглож болно шүү. Та бүхэнд амжилт хүсье. Асуух зүйл байх юм бол сэтгэл хөдлөсөх бичээд үлдээгээрээ бас subscribe гэсэн төвчин дээр дарж бидний ажлыг дэмжих юм бол баярлалаа шүү.